өглөөтэй. Давтаа цагаан марцгааж байна уу? Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр Бям гарагийн дугаараар эхэлж байна. Эхлээд зарим мэдээний тавч агуулгатай танилцсан уу? 14 ийм томоохон төслүүдийг, тодорхой төслүүдийг, арга хэмжээнүүдийг энэ хүмүүс бол санал болгох юм. Энэ өнөөдрийн үйлчилж байгаа үндсэн хуульд ч бас нийцэж байгаа. Эрүүл мэндийн сайдад зохих нэр дэвшигчийг өөрөө оруулна гэдэг бас хэлхийг хүсэж байна. За халдсан бүрэгдээгээс Солонготын даваа хүртэлх 100 км хатуу уучлалтай авсан мөн нээлт өнөөдөр боллоо. Эмнүүтэй харьцуулахад гайс нөлөөний хувьд бол хамаагүй бага, харин үр дүнгийн хувьд бол хамаагүй илүү сайн юм. Өөртөө хамт исэн засаг өөртөө би хийхдээ хайлч содос болчих юм даа. Саяхан Оросын онгоцыг хилдээ нэвтэрсэн гэх шалтгаанаар сөнөөсөн Туркид зориулсан анхааруулга боллоо гэж шинжээчид өгнөж байна. 1.1 их найд Америк долларын өртөг бүхий Америк нэгдсэн улсын засгийн газрын урт хугацааны төсвийг батлах ачид удааширч байна. Хотын захиргаанаас гаргаж байгаа шийдвэрээ нийслэлийн бүтээн байгуулалттай холбоотой өөрчлөлт шинжилтийг иргэдийнхэн санал дээр тулгуурлан явуулдаг зарчим дэлхийн томоохон хотуудад хэрэгждэг. Манай улс ч мөн адил ийм зарчимд шилжиж байна. Энэ хүрээнд өнөөдөр нийслэлийн засаг даргын хамын газраас хотын хөгжил төлөвлөлтийн тухай иргэдээс санал авах зөвлөлт хуудсалтыг зохион байгууллаа. Санамсаргүй байдлаар сонгосон 1500 иргэнийг судалгаанд хамруулсан. Тэднээс мөн санамсаргүй төвөөрөөр 400 иргэнийг сонгож зөвлөлтөг санал асуулгад оруулсан байна. Нийслэлийн доктортой хөгжлийн бодлогыг иргэдийн санал дээр үндэслэн гаргах эхний ажил энэ хурлаас эхэлх юм а. Улаанбаатар хотын 1.3 сая хүний төлөөлөл. Улаанбаатар хот маань ичээ. Байна л гэж ингэж бол ойлгож болно. Тэгээ эдгээр хүмүүс маань бид бүхэн хотын удирдлагын зүгээс 14 ийм томоохон төслүүдийг, тодорхой төслүүдийг, арга хэмжээнүүдийг энэ хүмүүс бол санал болгох юм. Улаанбаатарт метро барих уу, утаанаасаа эхлээд салах уу гэд иргэд төлөвлөсөн ажлуудыг эренбэлж саналаа өгнө. Тэдний санал эх хонд хотод хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөнд тусгагдах юм байна. Хамгийн гол нь энэ утаа. Энэ чинь л хамгийн их агаар мөхөртлийг л нэгдүгürt. Энэ дэрэл их арга хэмжээ хамаарлаа. Гэр хорооллын дахин төлөвлөлтийг яар авчилж энэ дундаасаа эхлээд хойш нь яаралтай явуулмаар байна. Тэгэхгүй бол тэгээд энэ утаач ер нь багасахгүй дээ. Дээрээсээ төлөвлөл хийгээд байдаг. Хөрөнгө яаж орж байгаа, хөрөнгийн наазахын хөрөнгө, цаадахын ирээдүй. Энд би сэтгэл өндөр байна. Ингээ хилцүүлэхт орно, материалыг би уус судалж байна. Туул сэл боолын орчныг сэргээн сайжруулах, экологийн коридор байгуулах, сургууль цэцэрлэгийн барилгын дулаан техникийг шинчлэх, барилгын материал үйлдвэрлэл технологийн парк байгуулах зэрэг томоохон төслүүдийн тухай иргэдэд танилцуулж санал авна. Санал асуулгын дүнг маргааш нэгтгэн гаргах юм байна. Зөвлөлдөх уулзалтаас гарсан санал зөвлөмжийг цаашдаа хотын үйл ажиллагаанд хэрхэн тусах тухай нийслэлийн засаг даргын хамын газраас мэдээлэл хийлээ. Хотын захиргаанаас иргэдийн саналыг авсан төсөл хөтөлбөрүүдийг эренбэлэн удирдлагын зөвлөлийн хуралдаанаар хэлэлцүүлж эх оны зорилтод тусгах юм. Нийслэлийн эдийн засаг нийгмийн 2016 оны зорилтыг энэ зөвлөлдөх уулзалтаас гарсан санал дүгнэлтээр тулгуурлан гаргахаар төлөвлөд байгаа гэж нийслэлийн засаг дарга танилцууллаа. Хүмүүсийн гаргасан санал зөвлөмж бол манай цаашдын үйл ажиллагаанд гол бидэнд барих юм гол чиглэл болж явна гэдгийг хэлхийг хүсэж байна. Үүний тулд энэ зөвлөлдөх уулзалтыг бид хийж байгаа юм. Ер нь яг иргэд маань энэ олон төсөл хөтөлбөрүүдээс яаж эренбэлэх нь, алийг нэхэнд явуулахыг хүсэх нь тийм ээ. Яг бодит хэрэгцээ нь юу вэ гэдгийг харах болцоо олгож байгаа. Зөвлөлдөх санал асуулгыг явуулах 2 өдрийн хугацаанд Америк нэгдсэн улсын Стэнфордын зөвлөлдөх ардчиллын төвийн захирал Джеймс Фишкэн манай улсад ажиллаж байна. Тэрээр иргэдийн оролцоог, хотын бодлого тусгах олон улсын туршлагыг манайд хэрхэн нэвтрүүлэх талаар зөвлөгөө өгч байна. Хүмүүс амьдарч байгаа хоттой ямар бүтээн байгуулалт өрнөж байгааг харах биш, тэр ажлыг хийхээс өмнө шийдвэрт нь гар бие оролцдог болно гэдэг бол жинхэнэ ардчиллын зарчим юм. Яагаад тэр төсөл хэрэгжих болсон? Яагаад төслийг дэмжиж байгаа тухай иргэд мэдээлэлтэй болж хотынхоо бодлогод шууд оролцдог болно гэсэн үг. Нийслэл хотын бодлого цаашдаа яг ийм зарчмаар явна. Иргэд юу хүсэж байна, ямар бүтээн байгуулалт хамгийн эрэлттэй байна гэдгийг үндэслэн томоохон хөрөнгө оруулалтуудыг хийдэг болно гэж нийслэлийн удирдлагууд мэдээллээ.
Өнөөдөр Монгол Ардын намын 3 дугаар баг хурал болж эх оны сонгуульд хэрхэн оролцох тухайгаа хэлэлцлээ. Үүнтэй холбоотойгоор улсын хурал болон орон нутагт нэр дэвших гишүүдийг намын анхан шатны байгууллагууд дээр хэлэлцүүлэх журам мөн намын сонгуулийн санхүүгийн журмыг баталсан байна. Ингэснээр намын дотоод зохион байгуулалтанд өөрчлөлт орохоор болж байгааг Монгол Ардын намын дарга хэллээ. Эх оны сонгуулиас Монгол Ардын намын гишүүд дэмжигчид ихээхэн амжилтыг хүлээж байгаа. Тиймээс эхний удаад намын зүгээс боловсон хүчний шинжлэх журам мөн улсын хурлд болон орон нутгад нэр дэвших гишүүдийн журмыг баталлаа. Эдгээр журмын хэрэгжилт хэр сайн байхаас сонгуулийн бэлтгэл ажилд шууд шалтгаална гэж намын дарга үзэж байна. 3 сар 4 сарын үеэс эхлээд бол улсын хурл болон орон нутгийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвших хүмүүсүүдийг намын анхан шатны байгууллага дээгүүр нийтэд нь хэлэлцүүлэх ийм журмыг бид нэр тогтоохыг зорж байгаа. Анхан шатны байгууллагаас нэр дэвшүүлэх хүмүүсүүдийг ярилцаж хэлэлцүүлж байгаа явдал нь бол дараа нь тэр хүн нэр дэвшээд очиход намын анхан шатны байгууллага нь бүрэн дүүрэн дэмжиж ажиллах ийм нөхцөл бололцоог бүрдүүлнэ. Нөгөө талаасаа нэр дэвшихээр бас бодож төлөвлөж байгаа энэ хүмүүсүүдийн дундаас илүү тухайн орон нутгийн төлөөлөл болж ажиллаж чадах. За ер нь илүү бас хууль тогтоох байгууллага болон орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагт мэрэгсэн, дадлагсан, ажил амьдралын туршлага хоримтлуулсан байдлаар нь хэн биднийг төлөөлж чадах вэ гэдгийг жирийн гишүүд иргэд бас ярилцаж байж нэр дэвшигчээ тодруулах нь зүйтэй юм гэж үзэж ийм журмыг бид нар гаргаж байгаамаа. Мөн намын баг хурлаар сонгуулийн санхүүжүүлэлтийг хэрхэн шийдвэрлэх талаар хэлэлцсэн байна. Хамгийн гол нь Монгол Ардын намынхан сонгуулийг олон нийтэд ил тодорхой болгох нь чухлаа гэж үзэж байгаа юм. Тэд энэ онд багтааж сонгуулийн тухай хуулийг батлах хэрэгтэй гэдэг дээр хатуу байр суурьтай байна. Хар машины гар тооллогыг хийдэг болгох, гараар тоолж түүний үйл ажиллагааг баталгаажуулж олон түмэн зарладаг болох нь зүйтэй юм аа. Намын нэрийг дугуйлах биш, хүний нэрийг дугуйлж энэ сонгуулийн сонгуулийн ажлыг явуулах нь зүйтэй. Энэ нь өнөөдрийн үйлчилж байгаа үндсэн хуульд ч бас нийцэж байгаа асуудлаа гэж ингэж үзэж байгаа. Өнөөдрийн хуралд намын баг хурлаар сонгогдсон 300 орчим төлөөлөгчдийн төлөөлж 170 гишүүд ирсэн байна. Тэд хөдөө орон нутгад ажлын байр хомигдож иргэдийн амжиргаа багасж байгааг хэлж байлаа. Иргэдийн амьдрал нь хүнд байна. Монголын эдийн засгийн гол салбар бол хөдөө аж ахуй, мал аж ахуй байна. Малын түүхийд ямар ч хүн ашиг болсон байна. Хөдөөний иргэдэг эд шоолны цагаар малын түүхийдэн борлуулаад хэдэн төгрөг олдог гэснээр байхгүйсэн. Улсын төсөв хүндрэлтэй үед бидний өхөн бас өмнөх жилийн төсвийн өрөөд бид өхөнд бас орж ирж энэ өр маань 2016 онд хийгдэх ажил хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтаас нэлээдгүй хэсгийг нь бол хасч авч байгаа. Хурал хаалттай өгсөн учраас илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөс тэрээр татгалзаж байсан. Албан бус их сурвалжийн хэлснээр Монгол Ардын намынхан баг хурлаараа удирдах зөвлөлийн гишүүдийн тоог нэмж зарим баг хурлын гишүүдийн эзэнгүй орон тоод хүн нөхөж оруулж магадгүй байгаа юм байна. Хурлаас гарсан шийдвэрийг эх 7 хоногт олон нийтэд мэдээлэх юм байна. Жигсээ гэсэн тайлбарыг өгч байгаа юм аа. Үүнтэй 36 сая тонн ажилладаг байна. Монгол Ардын хувьсгал намын дарга энх хоёрыг Монгол улсын шадар сайдаар томилж одоогийн шадар сайд Оюнбаатарыг эрүүл мэнд спортын сайд болгох саналыг ерөнхий сайд сайхан бэлэг гаргасан гэх агуулгатай мэдээлэл сүүлийн хэд хоногт олонний анхаарлын төвд байлаа. Тэгвэл энэ талаар халбан ёсны тайлбарыг ерөнхий сайд сайхан бэлэг хөдөө орон нутагт ажиллах явцдаа сэтгүүлчдэд өгсөн байна. Манай шарвд орж байгаа бахан хэвлэлийн баг хурал хийсэн юм шиг байна. Энэ бол нэг хэвлэлийн баг хурал хийгээд ийм асуудал биш. Монгол улсын үндсэн хуулиар Монгол улсын ерөнхий сайдад олгосон бүрэн эрхийн ийм асуудал. Тэгээд шарвд орж гэдэг хүнтэй би бол ерөнхий сайдаар томилогдсноос хойш уулзаж очихын уцаарч нэг удаа яриаггүй. Тийм учраас миний нэр өрж бас элдв мэдээлэл ялангуяа хэвлэлийн багварлаар бол хийгээд байх шаардлагагүй гэж хэлмээр байна. За ер нь бол шадар сайдын асуудлаар одоо яг энэ шадар сайдынхаа үүрэг гүйцэтгээд явж байгаа Оюнбаатар шадар сайдтай мөн Монгол Ардын хувьсгал намын дарга энх хоёр даргатай бид гурав хамт сууж байгаад их олон янзын хувилбаруудыг бол ярьсан. За хамгийн сүүлд нь бол ерөнхий сайдын хувьд танд бол хоёр хувилбар бол санал болгоё. За нэгдүгээрх нь бол одоо энэ хэвлэлээр яригдаад байгаа хувилбар намын дарга шадар сайд болгох, шадар сайдыг эрүүл мэндийн сайдаар болгох. Нөгөө хоёр дахь хувилбар нь бол ангаах ухааны боловсролын их сургуулийн захирал лавгсүр ингээд бас салбартаа эрүүл мэндийн салбарт нэр хүндтэй юм эмч мэрэгжлийн хүн байдаг. Энэ хүнийг томилох юм хоёр санал байна. Одоо манай намын зүгээс гаргаж байгаа сүүлийн санал. Тэгээд энэ хоёрын аливаар нь явах ерөнхий сайд
та өөрөө шийдээд улсын их хурлаа асуудлаа оруул гэсэн. Тэгээд би шадар сайд Монгол Ардын Ёслол намын дарагтаа бид гурав сууж агаад за би ерөнхий сайдын хувьд энэ лавсөрн гэдэг захирлыг дэмжих нь бол зүйтэй, энэ саналыг бол би дэмжиж оруулна гэдгийг хэлээд гаргасан байгаа. За харин дараа нь Монгол Ардын Ёслол намын тэр нарийн бичгийн дарга нарын хуралдаад надад Баян Сэлэн гишүүний одоо бүлгийн дэд даргын гишүүний бичиг оруулж ирсэн. Тэрүүгээр нөгөө эхний хувилбарыг явуулах нь зүйтэй гэж манай нам үзлээ гэдэг. Тэгэхээр ерөнхий сайдын хувьд бол би бас үндсэн хуулиар олгогдсон өөрийн бүрийн эрхийн хүрээнд энэ асуудлаа бүгдээр ингэ мэдээж судлан, хууль эрх зүй ямар үр дагавар байна, ямар одоо нөхцөл байдал байна, тэрийг нь үзнэ. Процедурынхаа хувьд ерөнхийлөгчдөө зөвшөөрсөн ийм ажлуудыг авилгалаа тэмцэх газраас бас магадлал мэдээ авдаг ийм ажлууд байдаг. Тэгэхээр эх 7 хоногт ерөнхий сайдын хувьд бол энэ асуудлуудыг судлаад үндсэн хуулиар олгогдсон өөрийн эрхийн дагуу би эрүүл мэндийн сайдад одоо зохих одоо нэр дэвшигчийг өөрөө оруулна гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Энэ онд эдийн засаг хүндхэн байсан ч улсын хэмжээнд автозамын бүтээн байгуулалтын ажил эрчимтэй өрнөж нийтдээ 1400 орчим километр хатуу хүчилттэй автозам ашиглалтанд орлоо. 2015 онд ашиглалтанд орсон замуудын сүүлийнх болох Халзан бүрэгдээ Солонготын даваа чиглэлийн хатуу хүчилттэй автозамын нээлтэд Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг оролцсон юм а. Архангай аймгаас завхан чиглэлд Халзан бүрэгдээ Солонготын чиглэлийн 100 км хатуу хүчилттэй автозамыг нээлээ. Олон жил хүлээгдэж хөрөнгө оруулалтанд гацаж байсан энэ замыг Хөгжлийн банкны 46.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 2 жилийн дотор барьжээ. Геологийн хувьд одоо мөнгө цэвдэг ихтэй. Тэгээд галтуулын одоо нэг хайлмаг ийм юу тий одоо шорон орд материалын олдцол их ховор тий ийм одоо нөхцөлтэй. Тэгээд ер нь бол тухайн бүс нутагт бол хур бороо ихтэй, барилгын ажил гүйцэтгэх хугацаа бол маш шахуу богино хугацаанд хийгддэг ийм онцлог. Чанарын хувьд бол баталгаа өгч чадах уу? Чанарын хувьд бол би 100% баталгаа өгч байгаа. Архангай, Завхан болон Баруун аймагуудыг Улаанбаатар хоттой холбох аялал жуулчлалын гол чиглэл болсон энэ замын 1 километрийг нь 460 орчим сая төгрөгөөр барьсан байна. Архангай нутгаад авчлаа. Завханчууд мань залгаад явуулаа. Дараа нь ус баян үйл гихмэн залгаад аваарэ. Ингээд бидмээр нэг сайхан хөгжлийн замтай боллоо. Цаашаага аймгийн төрөл 114 сонгон гээд увс руу залгаж байгаа 167 км зам бол компаниуд нэг нь концессор, нэг нь одоо ядтын урт хугацааны зээлээр баригдаж байгаа юм а. Тийм учраас энэ бүтээн байгуулалтын том ажлыг хийж гүйцэтгэнэ гэдэг бол асар их хүн төчөр ажиллаа. Чингис бонд босч тийм үү? Чингис бондын хөрөнгө төмөн олонд ажил болж очиж байгаа хамгийн том илэрхийлэл юм а. Өнгөрсөн жил бид нар монголчууд бүгд хөвсөл рүү аялсан тийм үү? Яг хөвсөл рүү зам барьсан. Тэр бас Чингис бондын хөргөлтөд хийсэн. Тэгвэл энэ жил одоо ингээд Архангай Тэхийн цагаан дурд хорг руу зам баригдлаа. За Халзан бүрэгдээгээс Солонготын даваа хүртэлх 100 км хатуу хүчилтэй автозамын нээлт өнөөдөр боллоо. Ер нь бол энэ зам нийтээ Улаанбаатар хотоос Завхан аймгийн Досон Цэнгэл сум хүртэлх нийтээ 850 км хатуу хүчилтэй замтай болж байгаа юм. Нийтээ улсын хэмжээнд энэ жил 33 одоо замын төсөл хэрэгжсэн гэдгийг бас мэдээж байгаа юм а. Энэ онд улсын хэмжээгээр нийтдээ нэг 1300 орчим километр замын ажил явагдлаа. Мөн 1400 орчим урт метр гүүрийн ажил хийгдсэн. Энэ жилдээ бол бас нэг 400 орчим километр замын ажил дууссан. 2012 оноос хойш шинжилгээний болон шийдлийн засгийн газрын бүрэн эрхийн хугацаанд хамгийн их бүтээн байгуулалт хийсэн салбар автозам гэдгийг ерөнхий сайд онцолж байлаа. Өнгөрсөн хугацаанд ерөнхийдөө бараг 6000 орчим километр замын ард бол гарч чадлаа. Тэгээд энэ жил хийгдсэн 1000 км замын яг одоо нэг гол хэсэг нь болох 100 км замын энэ нээлтэн дээр гарч байна. Одоо ингээд ийшээ Солонготын даваа эдгэн километрийн цаана бол байна. За дээрэс нь Баруун аймагуд руу Увс, Гой Балтай, Ховд, Баян Үлгий гэдэг энэ аймагуд маань бол дараалзаад одоо холбогдно. Ингээд ер нь 16 оны эцэс ихэд бид нар бол ямар ч байсан энэ Монгол улсынхаа 21 аймгийг одоо дид бүтцийн нэг одоо шинэ хэлбэр буюу яг энэ автозамаар холбосон энэ одоо нэг том сүлжээг одоо бүрэн дуусгана гэж ингэж харж байгаа. 2015 онд улсын төсвийн 210 тэрбум төгрөгөөр замын ажил хийгдснээс гадна концессийн гэрээ зэрэг бусад их үйлсүүрээр хөрөнгө оруулалт их орж ирснийг ч мөн онцолж байна. Энэ жил ихэнх аймгийн нутгаар цас ихтэй өвжил хүндэрч болзошгүй байна. Тиймээс манай сурвалжлах хэсэг Дундгой аймагт ажиллаад ирлээ. Тус аймгийн хувьд нийт нутгаар цасан бүрхүүлтэй байна. Цаашдаа ч цас нэмж орох юм бол байдал хүндрэх төлөвтэй байна.
Дундгой аймгийн нутагт өнгөрсөн сарын 16-наас хойш 10 гаруй удаа цас орсон тул нийт нутгаар цасан бүрхүүлтэй байна. Хулд, говь ухтаал, дэрэн, дэлгэр цогц сумдын нутгаар одоогоор хамгийн их буюу 7-8 см цастай. Эрдэнэ далай, цагаан далай сумдын нутаг 3-5 см цастай байгааг аймгийн дарга бидэнд мэдээллээ. Энэ жил 100 оройтсон газрууд бай. Мөн 100 сайхан болсон одоо газрууд ч бай. Тийм учраас зарим одоо 100 оройтжуулсан газруудаар одоо өндөр шил, баян жаргалан зэрэг одоо сумдуудаар бол үйлчлэлт нэлээд өндөрч байгаа. Цаас бол нийт нутгаар ихэнх газруудаар бол их орсон учраас одоо ихэнх одоо нутгуудаар малчт маань оторлох шин чанартай байгаа. Дахиж хэрвээ цаас орж одоо хүүтрүүлвэл одоо үйлчлэлт нэлээд өндөрч одоо зуудын шинжилгүүгээ орох ийм магадaltaй. Аймгийн хэмжээнд 15 сум нийт 750 тонн өвс, 375 тонн тижэл бүрдүүлэх ёстойгоос одоогоор өвс 92%-ийг, тижэл 48%-ийг бэлтгэсэн байна. Мөн малчид өөрсдийн нөөц бололцоогоо дайчлан 7800 тонн гар тижэл бэлтгээд байгаамаа. Үүнээс гадна Дундговын малчин 90 гаруй өрх, 67000 орчим малтайгаа ойр зэргэлдэх 6 аймгийн нутагт доторлож байна. Харин Өвөр Хангай, Төв, Өмнө говь, Булган аймгийн 21 өрх, 12000 гаруй малтайгаа Дундгой аймгийн Сайхан овоо, Эрдэнэ далай сумдын нутагт өвлжиж байгаа юм байна. За үйлчлэлтийн байдал бол ерөнхийдөө цасны хувьд бол бас жоо цастай байна. Ирсэн 3-4 жилийг бодох юм бол цастайхан байна. Аймагаас баруун тал руу бол цас нь бага юм гэсэн. Яг аймгийнхаа хойдлаад бол ерөнхийдөө цастай шүү. Үйлчлэлтийн бэлтгэлээ хувьд бол яхаа базаасаа Цас дахин орж өвлжилт хүндэрвэл иргэдэд нийгмийн болон эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх баг бэлэн байдалд ажиллаж байна. Алсын болон ойрын зайд тусламж үзүүлэх нийтдээ 10 автомашин бэлдээд байгаагаач аймгийн удирдлагууд мэдээлж байгаамаа. Ажилчдын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль дүрм журмыг урлаг соёлоор дамжуулан хүргэх зорилгоор Эрдэнэ төлөвлөрийнхэн Safety First тэмцээнийг зохион байгуулдаг. Энэ жилийн тэмцээнд Эрдэнэ төлөвлөрийн цех нэгжийн 20 гаруй баг өрсөлдөж шилдэгүүдээ тодруулсан байна. Тэмцээний даалгавруудын 80% нь хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн хууль дүрм зааварчилгааны талаарх асуулт хариулт байдаг. Мөн зөв арга барил сэдвтэй мэдчилгээ, гэрийн даалгавар, видео кино, хөдөлмөрийн аюулгүй байдлын сүлд дуугсан төрлүүдээр багууд өрсөлдөжээ. Энэ тэмцээнийг ингэж одоо богинохон ийм хугацаанд одоо зохион явуулж шүүж явуулах бол үүндээ бас нэг тохиомжооны хүндрэл байд юм байна. Одоо өдөрт 6-аас шөнийн 12 болтол одоо тэр 6 багийн дунд одоо үнэн зөв анхаарал хандахгүй ингэ шүүнийдэг бол бас их хэцүү юм. Энэ тэмцээн маань бас ирэх жил Монгол улсын уул уурхайн салбарын хэмжээнд явагдах учраас шүүгч нар ч гэсэн нэлээд бас шансаатай одоо үнэн зөвөөр шүүд бага тодрууллаа. Эхний 5-д орсон энэ 5 баг бол одоо ирэх жилийн тэмцээнд оролцох юм байгаа. Safety First 2015 тэмцээний шилдгийг тодруулах гала тэмцээнд хөдрийн ил уурхайн хүчирхэг баг тэргүүлсэн байна. Удаах байранд чанар хяналтын хэлтээс судалгааны төвийн хамтарсан баг, материал техникийн хангамжийн бааз, цахилгаан цех, холбоо мэдээлэл технологийн автоматжуулалтын цехийн багууд шалгарч 2016 онд болох Safety First буюу нэн төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал улсын тэмцээнд оролцох эрхтэй боллоо. Одоо үзэгч та бүхэн манай зураглаач Хүлзээ баярын Завхан аймгаас бэлтгэсэн өвлийн улирлын зураглал хүлээн авч үзсэн үү. дугаар сарын 1-р 10 хоногийн байдлаар Монгол орны ихэнх гол мөрөнд тогтвортой мөсөн бүрхүүл тогтож, мөсний зузаан өмнөх 10 хоногийнхоос 10-аас 25 см нэмэгдэжээ. Хэдийгээр нийт нутгаар ихэнх гол мөрөн нууран дээр битүү мөсөн бүрхүүл тогтож, мөс улам зузаар хандлагатай байгаа хэдий ч нуурын толио болон голын нийт уртын дагууд мөсний зузаан харилцсан адилгүй байна.
Энэ нь мөсний даац хүн мал машин явхад аюулгүй хэмжээнд хүрч бэхжээгүй байгаа гэсэн үг тул цаг хожих зам товчлох зэрэгээр мөсөн дээгүүр явах. Авто тээвэр хийхгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. 2015 оны цахим газар өмчлөлийн 5 дугаар ээлж эрэх даваа гарагийн 12 цагт эхэлнэ. Энэ удаагийн цахим газар өмчлөлд шинээр Сүхбаатар дүүргийн тоосгоны 1-р хэсгийн 16 нэгж талбарт, тоосгоны 2-р хэсгийн 149 нэгж талбарт, Баянзүрх дүүргийн шарын аманд 204 нэгж талбарт иргэдэд цахим хэлбэрээр газар өмчлүүлнэ. Мөн 1, 2, 3, 4-р ээлжинд хамрагдсан Баянзүрх, Хан уул, Сонгон хайрхан, Багнуур, Багангай дүүргийн нутаг дэвсгэрт нийт 7128 нэгж талбарт цахим газар өмчлөлийг явуулахар боллоо. Мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцагчдад тэтгэлэг олгох тухай журмыг засгийн газраас шинжилэн баталлаа. Мэргэжлийн боловсролын 1 болон 2.5 жилийн, техникийн боловсролын 1.5 болон 3 жилийн сургалтанд хамрагдаж байгаа 24 хүртэх насны суралцагчдад тэтгэлэг олгохоор журамд тусгажээ. Хүндэтгэн үзэх шалтгаанаас бусад тохиолдолд онлайн болон дадлагын сургалтанд 75%-аас доошгүй эрсдэлтэй оролцсон суралцагчдад тэтгэлэг олгох юм а. Нийслэлийн нутаг дэвсгэрт согтууруулахундаа худалдах түүгээр үйлчлэх хяналт тавих журмыг шинжилэн боловсрууллаа. 1 сарын 1-ээс мөрдөгдөж эхлэх энэ журманд зааснаар тусгай зөвшөөрөл авахд бүрдүүлдэг байсан баримт бичгийг 3-аас 4 болгож цөөрүүлжээ. Мөн нийслэлийн засаг даргын хамын газрын нэг цагийн үйлчлэгэнд хандаж нэг нүүр маягтыг бөгөөснөөр нэг өдрийн дотор зөвшөөрлийг гаргадаг байхаар болсон байна. Харин иргэн аж ахуйн нэгжээс үндэслэлтэй удаа дараа гомдол гаргасан бол 3 сар хүртэлх хугацаагаар тусгай зөвшөөрлийг төдгөлзүүлэхээр болжээ. Манай хөтөлбөрийн дараагийн багц мэдээлэлд анхаарлаа хандуулцгаана уу. Энэ сардан багтаж манай улсад орж ирэх илгэний С вирусын эсрэг H1N1 ийм аюулгүй байж чадах уу гэдэг асуудлыг үүлэн солонгос шитрч нар сурвалжилсан. Учир нь дэлхийд алдартай ИЭЛ-ийн их сургуулийн хуульчид энэ нэмийг найдвартай хэсэгт нэргэлзэж, ийм үйлдвэрлэх зөвшөөрлийг богино хугацаанд буюу 6 сарын дотор олгосон Америк нэгдсэн улсын хүнс эмийн агентлагийг шүүхэд өгöd байгаа юм а. ИЭЛ-ийн их сургуулийн хуульчид 3 асуудлыг хөндөж Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн агентлагийг жилийн өмнө шүүхэд өгчээ. 1-р клиник туршилтын үр дүн тодорхой эсэх, 2-р эмийн компаниас хамааралгүй хөндлөнгийн байгууллагын хяналт орсон. За 3-р үнэн нь бодиттой байж чадах уу гэдгийг хөндөжээ. Дээрх мэдээллийг шинжлэх ухааны технологийн их сургуулийн урилгаар манай их дээд сургуулийн багш судлаачид олон улсын байгууллагын сургалт явуулсан доктор Н. Алтман судлаачдын ёс зүйн сургалтандаа жишээ болгон авчээ. Ингэхдээ ИЭЛ-ийн их сургуулиас шүүхэд хандсан баримтыг танилцуулсан байна. Энэ хөндлөнгийн туршилт шинжилгээ хийгдээгүй байна л гэж үзээд байгаа. Тэг ИЭЛ-ийн их сургуулийн хуульчид бол тэгж үзэж байгаа. За байр суурь нь бол тийм байгаа. Компани зүгээс бол хэрвээ энэ нь бол олон нийтэд одоо нээлттэй туршилтын үр дүн нь бол тодорхой байсан бол өнөөг хүртэл бол үнийг бол гаргаад тавих байсан байж байгаа. H1N1 имэн Lady Passport, за Sapospeur гэсэн 2 бодисоос бүрдэж байгаа эрдэм шинжилгээний 800 орчим судалгааг дээрх 2 бодисонд хийсэн гэсэн тайлбарыг эрүүл мэндийн дэд сайд асан амар санаа өглөө. За клиник туршилт бол мэдээж хэрэг хийгдсэн. Энэ олон эрдэм шинжилгээний ажлын цаана дандаа эрдэмтдийн баг байж байгаа тийм ээ. Тэгээ энэ олон хүмүүсүүдийн хөдөлмөрийг бас тодорхой хэмжээгээр үгүйсгэж болохгүй. Эмэл эмчин гаж нөлөө бол байж л таарна. Тэгэхдээ өмнө хэрэгэлдэг байсан биднуусын хэрэгэлдэг байсан интерферонч гэдэг юм уу гих мэтчлэн эмнүүтэй харьцуулахад гаж нөлөөний хувьд бол хамаагүй бага, харин үр дүнгийн хувьд бол хамаагүй илүү сайн юм байхгүй. Илгэний өвчлөлийг бууруулах эмчлэг чиглэлээр нарийн мэрэгчсэн манай судлаачид за мөн салбарын яамны хувьд H1N1 имийн талаар судалгаа хийж амжаагүй байгаа юм байна. Энэ бол нэлээд хамгийн сүүлийн үеийн ололт учраас бидний гар дээр бол тэр эм юм ирсэнгүй шүү дээ. Эмийнх нь одоо ямар нэг огт сөрөг нөлөөгүй эм энэ гэж бас байхгүй. Тэгээ энэ тал дээр одоо яасан бол эннийх нь одоо баримт материал тэр судалгааны юмнуудын нэлээд харж танилцаж нотлох тийм л шаардлагатай байна. H1N1 илгэний С вирусыг эдгэн гэж үйлдвэрлэгч компани нь тайлбарлаж байгаа. За гол нь зах зээлд 100 орчим мянган доллараар зарагдах ёстойч манай улсад 3 сарын эмчилгээнд шаардлагатай эмийг $1200 нийлүүлэхээр болсон. Энэ эмийг найдвартай эсхийг батлахад дахиад жил орчмын хугацаа шаардлагатай юм байна. Учир нь Америкийн нэгдсэн улсын хүнс эмийн агентлаг ИЭЛ-ийн их сургуулийн хуульчдад 1-2 жилийн дараа хариу өгнө гэж мэдэгджээ.
Хаанбанк Toyota Мотор корпорацийн Монгол дахь албан ёсны дийлэр Таванбогд компанитай ээлжид хамтын ажиллагаагаа эхлүүлсэн байна. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд Toyota Land Cruiser 200 автомашины 2016 оны загварыг урьдчилгаа төлбөргүй лизингээр авах боломжийг нээж өгч байна. Энэ харагдаж байгаа шинэ загварын Toyota Land Cruiser 200 автомашинуудыг урьдчилгаа төлбөргүйгээс гадна 60 хүртэлх сарын хугацаатай мөн нэмэлт барьцаагүй лизингээр авах боломжтой болж байгаамаа. Төгрөгийн зээлээр бол 1.5-аас 175% хүүтэй, долларын зээлээр бол 1-ээс 1.3% хүүтэйгээр авах боломжтой байгаа. Манайх бол Toyota Motor Corporation гэж байдаг Японы тэрний албан ёсны засвар үйлчлэгээний төв гэж явагдаж байгаа. 14 оны 4 сараас бид үйл ажиллагаа нэг явуулж байна. Манайхаас одоо шинэ машин худалдан авсан тохиолдолд одоо бидний одоо засвар үйлчлэгээний төвөөр баталгаатай сервисийг хийгснээр жолооч маань аюулгүй 5 тухтай зорчих тийм бүрэн болцоог бид нар хангаж өгч чадж байгаа. Toyota-гийн шоурумд Хаан банкны эдийн засагч өдөр бүр ажиллаж байгаа юм байна. За мөн та Хаан банкны өөрт аль ойр салбарт хандаж болно. Таванбогд компани 2013 оноос эхлэн дэлхийд автомашины үйлдвэрлэл борлуулалтаараа тэргүүлдэг Японы Toyota брендийн автомашиныг албан ёсны эрхтэй борлуулж байгаамаа. Хүүхдийн зохиолчдод 2015 онд хийж бүтээснээ дүгнэлээ. Хүүхдийн гэдэг тодтолтой эвд үсэг төвд гишүүнчлэлтэй зохиолч, орчуулагч, зураач гээд 50 орчим уран бүтээлч зөвхөн 2015 онд 100 гаруй шинэ дуу шүлэг зохиол үлгэдэж авчээ. 3 настай оюун дээр эвд үсэг төвийн хамгийн бяцхан уншигч. Энэ жил 3 нас хүрсэн эвд үсэг төвийн зохиолчдын зохиол бүтээлүүдийг ээжээрээ ааваараа уншуулж шимтэн сонсдог юм байна. Оюун дээр өнөөдөр цээжилсэн шүлгээ уншиж зохиолчдоо бэлэг барьлаа. Засны ус. Үлдээ хамт исэн засаг өөртөө би хийхдээ хайлж содосуулах юм дэрчим. Оюун дээр уншсан цасны ус шүлгийг хүүхдийн зохиолч Найгалмаа 2 жилийн өмнө зохиож байсан тухайга дурсаж байна. Хүүхдүүдэд зориулсан богино шүлэг зохиодог Найгалмаа зохиолч энэ жил номоо хэвлүүлжээ. Миний уншигчд болохоор дандаа л нэг 2-3 дөнгөж нөгөө хилд орж байгаа хүмүүс байдаг. Ойролцоогоор одоо нэг цуврал ном гаргаад явж байгаа нэг 4-5 ном л гаргаад ирэн шинэ залуу зохиолчтой. Энэ гаргасан ном гэвэл дэс тоглолтог эмчгээд ном. Яг нөгөө танин мэдгүй чиглэлийн уншиж сурж байгаа хүмүүс зориулсан тийм ном хийсэн. Уншигч оюун дээр зохиолч Найгалмаа нар уулзсан шиг яг ийм уулзалтуудыг зохион байгуулж хүүхдэд зориулсан шинэ бүтээлүүдийг тэдэнд хүргэх танилцуулах зорилгоор эвд үсэг төв 2005 онд анх байгуулагдсан. Энэ төвд хүүхдэд зориулсан дуу, шүлэг, зохиол бичдэг зохиолч, зураач, хөгжмийн зохиолч, орчуулагчид хамтран ажиллах юм байна. Тэд 2015 онд уран бүтээлийн ариун их олцтой байснаа ярьж байна. 20 хэдэн дуу байна. За бас 40-од зохиол гарсан байна. Тэгээд бид нар одоо байр эзлүүлж зохиолоор дүгнэх гэдэг юм л да. Яг хүүхдэд хүссэн чанартай сайн мэрэгжлийн төвшин мэдгэсэн сайн жүжиг найз юм, сайн зохиол найз юм. Хэд хэдэн сайн том жүжиг гарсан. Бас одоо хүүхдүүд энэ шинэ жилээр хүүхдүүд нэлээд дуулах дуутай. Яг л бид нар шинэ жилээр бас хүүхд дуулах дуу хоороод байгаа байхгүй. Шинээр нэлээд олон зориудаар их сайхан дуу зохиосон. Хүүхдэд зориулсан нэг шүлгийн ном хэвлүүлж байна. Сая гаргалаа. Тэр ном маань бол дутуу шарсан тахиа гэсэн юм хошин шог ийм төрлөөгөө аман хүүхдийн зохиолчдын тухай дуртгалын ном элбэг ухааны боолууд гэж номын 2 дугаар дэвтрийг хэвлүүллээ. За ингээд цааш бас энэ талаар хүүхдийн зохиолыг бол одоо 50 хэдэн жил хүүхдийн зохиолыг хитгээж чимээр бичиж явна. Хүүхдэд зориулсан зохиол гэдэг утгаараа агуулга, үг хэллэг, найруулгын хувьд нарийн ажиллах ёстой байдаг гэж зохиолчид ярьж байна. Тийм ч учраас эвд үсэг төвийн зохиолчид, уран бүтээлчид шинэ уран бүтээлүүд дээрээ хамтран ажилладаг, хоорондоо зөвлөлдөж нэг талбайтай ажилладаг тухайга ярьж байлаа. Үндэсний бүхийн 2 аваргын гэр музей өнөөдөр олонний хүртэл боллоо. Олноо буур жамын хэмээн алдарсан ардын засгийн даян аварга жамын түүний зэхүү дархан аварга өсгөөөрийн дурсгал зориулж энэ музейг байгуулсан байна. Музейд 10 гаруй төрлийн дурсгалын зүйлс тавигдлаа. Энэ музей нь Монгол үхийн уламжлалт талааг харуулахыг зорьсон юм а хэмээн дархан аварга өсгөөөрийн аав нь хэлж байлаа. Бүх удам дагаж төрдөг гэж бид ярьдаг. Үүний нэг нотлогоо нь гэлэг жамцын гэр бүлийнхээ юм а. Хүүхдээ хүмүүсүүд, алдар хүнтэй хүмүүсүүдийн юмыг музейч бай
ямар нэгэн байдлаар мөнхжүүлж үлдээх ёстой гэж ахчин боддог. Тэр одоо нэг зүгээр архивлаад орхичвол хүн амтанч үзэхгүй. За миний аав Дархангай аймгийн Цахир сумын уугуул хөв сумандаа бол одоо улсад малаараа тэргүүлжсэн аймаг сумандаа сайн малчин хүн байсан. Манай ээж бол үйлэнд их уран юм их сайхан хийдэг, унттай устай амтан бүхэн орж гарсан, наригд тоглосон тийм л амьдрал ахуй дотор би өссөн. Ардын засгийн Даян авраг Жамингийн олныг хүртэл болж байгаагүй зарим зургуудыг энд тавьсан байна. Тухайлбал 1920 оны ардын хувьсгалын 5 жилийн ойд Жамин улсын цолгүй анх ирж барилдаад шууд 9-5 үзүүрлэж Монгол улсын арслан цолын болзол хангаж байжээ. Тэр үед эдгээр зургийг авсан байна. Монгол өхийн амжилтыг түүний 2 зээ хүн үргэлжлүүлсэн юм а. Тэгээ миний өвөө бол 20-р зууны ихэнх үе ялангуяа ардын хувьсгалын ихэнх үед одоо төрүүлж Монгол бүхийн Даян аврах хэмээхийн эрхэм үндэтэй цолыг хүртсэн ийм сайхан бүх хүн байсан. Тэгээд одоо өнөөдөр бас би өвөөгийнхөө энэ удам судрыг залгаж 21-р зуунд Монгол бүхийн одоо энэ сайхан оргил цол, Дархан аврах цолыг хүртэж ингэж удмаа залгаж яваадаа бас их баяртай байдаг. Залуучуудад ингэж бас үлгэр дуурайл удам судар түүх соёлоо мэдүүлэх юутай зорилготой бид нар ингээд ах дүүсээрээ ярьж сууж байхад ингээд музейнийхаа ах санааг гаргаж ингээд ажил хэрэг болгоод өнөөдөр бэлгэцэн өдөр ах дүү хамаатан садан найз нөхдөд ах маань ураад ингээд сайхан нээлт хийж байгаа баяртай байна. Өөрөөр хэлбэл энэ музейд 3 бүхийн түүх хадгалагдсан үлдэх юм. Энэ нь Монгол өхийн уламжилт талаа ёсчуудыг хойч үедээ өвлүүлэхэд ихээхэн тус нэмэр болно гэж тэд үзэж байна. Монгол өхөд зориулсан ийм музей манай улсад урднд байгуулагдаж байгаагүйг энд ирсэн хүмүүс хэлж байлаа. Парист болж байгаа уур амьсгалын асуудлаарх баг хурлын зохион байгуулагчид 190 улсын төлөөлөгчид 2-7 хоног шахам үргэлжилсэн эрчимтэй яриа хэлэлцээнийхээ эцэст төгсгөлийн баримтчгийн ихийг бэлэн болгосон талаараа зарлалаа. Хаалтын чуулган урд шөнө буюу баг хурлыг өндөрлөхөөр товлсон хугацаанаас 16 цагийн хойно дууссан байна. Бэлэн болсон төгсгөлийн баримтчгийг нэгдсэн үндэсний байгууллагын албан ёсны 6 хил рүү хөрвүүлсний дараа манай цагаар өнөө оройн 18 цаг хагасын орчимд оролцогч орнуудын сайд нарт өргөн барьсан байна. Сайд нар баталснаар хэлэлцээрийг байгуулсанд тооцох юм. Бэлэн болсон баримтчгийн нарийн ширээнийг одоогоор дэлгэхгүй байна. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх нэгдсэн үндэсний байгууллагын 21 дахь баг хурал 11-р сарын 30-наас 12-р сарын 12-ны хооронд ийхүү болж өндөрлөө. Түүнд оролцогчдод хүлэмжийнхээ ялгаруулалтыг бууруулах эсвэл тогтвортой хэмжээнд барихыг улс орнуудад үүрэг болгосон 1997 оны Киотогийн протоколын оронд 2020 оноос мөрдөгдөж эхлэх хэлэлцүүлгийг боловсруулж байна. 19-р зууны дунд үеэс хойш манай дэлхийн дулаарлын дундаж температур Цельсий 1 градусаар нэмэгдээд байгаа. Шинжээчид үүнийг дэлхий дээр нэмэлт дулаан үүсгэж байгаа хүлэмжийнхээ нөлөөтэй холбон авч үздэг юм а. Агаар мандалд байх усны уур, нүүрс хүчлийнхий, метан, озон зэрэг хийнүүд хүлэмжийнхийг гол бүрдүүлэгчид юм. Еврокомиссийн цагуурын төслийн мэдээгээр дэлхий дээр ялгарч байгаа нийт нүүрс хүчлийнхii 30%-ийг Хятад улс дангаараа гаргаж байна. Америк нэгдсэн улс 15%-ийг, Европын холбоо 10%-ийг, Энэтхэг 6%, Оросын холбооны улс 5%, Япон улс 4%-ийг тус гаргадаг байна. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Сирии дэх агарын ажиллагаанд оролцож байгаа цэргийн бие бүрэлдэхүүнд нь аюул занал учруулсан ямар ч байг шууд устгахыг батлан хамгаалах салбарын удирдлагадан үүрэг болголоо. Тэрээр энэ заавартаа ямар нэгэн улсыг онцолж нэрлээгүй боловч саяхан Оросын онгоцыг хилдээ нэвтэрсэн гэх шалтгаанаар сөнөөсөн Туркид зориулсан анхааруулга боллоо гэж шинжээчид өгнөж байна. Тухайн хэрэг явдлаас хойш Орос Туркийн харилцаа эрсвүйтэрсэн. Оросын холбооны улс Туркийг исламын улс бүлэглэлийг дэмждэг, газрын тосны хууль ус 8-нд нь оролцож, ашиг хүртдэг гэж буруутган, улмаар эх оноос тус улстай визгүй зорчих гэрээг нь төр цуцалж, Туркийн зарим нэрийн хүнсний бүтээгдэхүүнд хориг тавихаар шийдвэрлсэн бол Турк ч мөн хариу эдийн засгийн хориг арга хэмжээ авч магадгүйгээр мэдэгдээд байгаа юм а. Саяхан Турк Иракийн нутаг дэвсгэрт зөвшөөрлгүй цэрэг оруулсны дараа энэ асуудлыг Орос улс нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлд оруулж хэлэлцүүлсэн нь ч хоёр орны харилцаа улам хүйтэрч байгаагийн илрэл болсон гэж ажиглагчид үзэж байна.
Оросын холбооны улс Башар Асадын хүсэлтээр Сирийн нутаг дэвсгэрдэх Исламын улс бүлэглэлийн эсрэг 9-р сарын сүүлээс агаараас зохилт өгч эхэлсэн. Өөрийнх нь онгоцууд Сирийн засгийн газрын цэргүүдээс гадна сөрөг хүчний Сирийг чөлөө тайрамд агаараас дэмжлэг үзүүлж эхэлснийг Путин өчигдөр мэдэгдэжээ. Мөн сүүлийн сард олон улсын эвсэл Сирь дэх агаарын цэргийн ажиллагаа эрс эрчимжүүлсэн чиглэлээ. Тус улсад Исламын улс бүлэглэлийн хүч нөлөө нэмэгдсээр байгаа тухай Оросын батлан хамгаалахын сайд Сергей Шойгу Путинд илтгэсэн байна. Түүний өгсөн мэдээллээр Исламын улс бүлэглэл одоо Сирийн нийт газар нутгийн 70% хяналтанд авсан. Мөн Сирь, Иракд тус бүлэглэлийн 60,000 орчим хэт даврагч дайтаж байгаа юм а. Сирийн ерөнхийлөгч Башар Асад босгочдын бүлгүүтэй хэлэлцээ хийхээс татгалзаж тэднийг галан хядагчид өрнөдийн гар хөл болгочд гэж нэрлэсэн байна. Сирь улсын ирээдүйн асуудлаар хэлэлцээ хийх боломжийн тухайд байр суурь нэгтгэхээр босгочдын бүлгийн төлөөлөгчд энэ 7 хоногт Саудын Арабид уулзсан юм. Риядд болсон уулзалтын үр дүнг Вашингтон өмнө нь энхийн хэлэлцээ хийх замд анхны чухал алхам боллоо гэж үнэлсэн. Саудын Арабын нийслэлд болсон 2 өдрийн баг хурлаар өрнөдийн дэмжлэгийг авдаг Сирийн сөрөг хүчний улс төрийн альянс буюу үндэсний эвслийнхэн болон Башар Асадад зарим талаар хүлээн зөвшөөрөгдсөн үндэсний зохицлын хороо хэмээх 2 байгууллагынхныг нэг ширээний ард суулгасан юм а. Энэ үеэр сөрөг хүчний бүлгүүд улс оронд нөрнөх шилжилтийн үйл явдсан эхэнд ерөнхийлөгч Асадыг огцорхыг шаардлага тавьж байсан байна. Энэ зуур Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгэн дарга Жон Керри Асадын дэглэмийг гол дэмжигчдийн нэг гэж тооцогддог Оросын ерөнхийлөгч Владимир Путинтэй Сирийн байдлыг хэлэлцэхээр ирэх мягмар гарагт Москвад очих гэж байна. Сирийн иргэний дайныг зогсоох улс төрийн шийдэлд хүргэх үүднээс дэлхийн гүрнүүд Сирийн сөрөг хүчин болон ерөнхийлөгч Асадыг эх оны 1-р сард хэлэлцээ хийлгэхийг зорж байна. Японы ерөнхий сайд Шинзо Абе энэтхэг улсад 3 өдрийн айлчлал хийж байна. Айлчлалын 2 дахь өдөр буюу өнөөдөр тэрээр энэтхэгийн ерөнхий сайд Нарендра Модитэй уулзаж, эдийн засаг, эрчим хүч батлан хамгаалахын салбарын харилцаагаа ойртуулан нэвтрүүлэх талаар хэлэлцэж, хэд хэдэн хэлэлцээрт гарын үсэг зурсан байна. Хоёр орны засгийн газруудын мэдээлж байгаагаар талууд цөмийн эрчим хүчийг энхийн зорилгод ашиглах салбарт хамтран ажиллахаар тохиролцож, мөн батлан хамгаалах салбарт технологи солилцох, хамтран хөгжүүлэх гэрээнд гарын үсэг зуржээ. Цөмийн эрчим хүчний салбарт байгуулсан бидний санамж хүчиг зөвхөн худалдаа, ногоон эрчим хүчний тухай биш. Энэ баримт хүчиг инх тайван аюулгүй дэлхийн ертөнцийн төлөөх манай хоёр орны итгэлцэл, стратегийн түншлэлийг шин төвшөнд авчирсны тод жишээ юм а. Абе Моди нарын байгуулсан батлан хамгаалах салбарын гэрээгээр Япон улс энэтхэгт батлан хамгаалахын зэвсэг технологи, түүний дотор далайд газардагч нисэх онгоц худалдаалах боломж нээгдсэн байна. Мөн Шинзо Абе Японы бизнес эрхлэгчдийг энэтхэгт үйл ажиллагаагаа явуулахад дэмжлэг үзүүлэхийн тулд 12.3 тэрбум Америк долларын тусалцаа үзүүлэх сан байгуулна гэдгийг зарлаад байна. Үүнээс гадна талууд Японы технологиор энэтхэгт өндөр хурдны галт тэрэгний төмөр зам байгуулах тухай хэлэлцээрт гарын үсэг сурлаа. Ингэснээр Шинкансен өндөр хурдны галт тэрэгний технологиг ашиглан Мумбай, Ахмадабад 2 хотыг холбосон 505 км урт төмөр зам байгуулах 14.7 тэрбум Америк долларын төсөл хэрэгжихээр болсон байна. Өчигдөр Америк нэгдсэн улсын парламентын доод танхим засгийн газрын үйл ажиллагааны төсвийн тодтголыг баталлаа. Тус улсын холбооны засгийн газрын төсвийг шинээр батлах эцсийн хугацаа өчигдөр дуусах байсан ч энэ хугацаанд шинэ төсвийг баталж чадаагүй учраас өмнөх төсөвт тодтгол хийсэн байна. 1.1 их найд Америк долларын өртөг бүхий Америк нэгдсэн улсын засгийн газрын урт хугацааны төсвийг батлах ажил удаашрч байна. Конгресс чуулганы хугацаа дуусахаас өмнө шинэ төсвийн хуулийг баталж чадаагүй нөхцөлд засгийн газрын үйл ажиллагаа зогсох юм. Хэсэгчилсэн 12 төсвөөс бүрдэх Америк нэгдсэн улсын урт хугацааны төсөвт бүгд найрамдах намынхны оруулсан зарим бодлогыг ардчилсан намынхан эсэргүүцэж байна. Санал зөрүүтэй эдгээр асуудлын дотор түүхийн нефт экспортлоход тогтоосон хоригийг цуцлах, цахилгаан станцуудын хүлэмжийнхээ ялгаруулалтын тухай шинэ журамд хориг тавих зэрэг асуудал багтаж байгаа. Хоёр намын хууль тогтоогчдын энэ мэт санал зөрөлдөөнөөс үүдэлтэйгээр энэ оны төсөвт дахин тодтгол хийлээ. Ерөнхийлөгч Барак Обама гарын үсэг зурснаар энэ тодтгол хүчин төгөлдөр болно. 2013 онд мөн л ардчилсан нам бүгд найрамдах намынхны зөрчилдөөнөөс үүдэн засгийн газрын төсвийг тогтоосон хугацаанд баталж чадаагүй юм. Улмаар Америк нэгдсэн улсын засгийн газрын үйл ажиллагаа 1996 оноос хойш 17 жилийн дараа анх удаа төр зогссон юм а. Одоо спортын үйл амьдралын мэдээ сурвалжлагуудаас хүлээн авцгаана уу.
Футзалын улсын аваргууд тодорчээ. Оклахома Сити Thunder 15 дахь хожил авлаа. Хоккейн лигийн 1-р тойрог өндөрлсөн байна. 2016 оны Паралимпийн галт бомбрыг танилцуулжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй бид үзэгч та бүхэндээ хүргэхээр бэлтгэлээ. Энэ сарын 3-ны өдөр эхэлсэн футзалын улсын аварга шалгаруулах тэмцээн өнөөдөр өндөрлөлөө. 32 багийн 300 гаруй тамирчин өрсөлдсөн энэ тэмцээнд Ариус клуб төрүүлж аваргын цомыг өргөсөн байна. Монголын хөл бөмбөгийн холбооноос зохион байгуулж байгаа футзалын улсын аварга шалгаруулах тэмцээн энэ сарын 3-наас 12-ны өдрүүдэд Монголын футзалын ордонд болж өндөрлөлөө. Тэмцээнд нийт 32 баг 8 хэсэгт хуваагдсан тоглож хур түвшээс орон өрсөлдөн өнөөдөр тэмцээний аварга тодорлоо. Тэмцээний хүрэл медалийн төлөө Баянгол FC болон Номоц багууд тоглож Баянгол FC өрсөлдөгч ойцноор эх 2016 оны 1-р сард эхлэх футзалын лигийн тэмцээнд оролцох эрхээ давхар авсан юм а. Харин аваргын алтан медалийн төлөө Ариус болон Континентал клубүүд өрсөлдөж үндсэд цаг 5-3-ын харьцаатай Ариус клуб ялж байгуулснаар 2015 оны футзалын улсын аваргаар тодорлоо. Ингээ 3 дахь удаага футзалын улсын аварга боллоо. Тэгээд залуучуудад цаашдынх нь манай баг бол энэ жил арай шинжлэгдсэн 17-18-тай залуучууд 60% бүрдүүлж шинжлэгдсэн маягаар орсон. Тэгэхээр одоо дүүнер нь ах нарынхаа залгамж халааг сайн авч явж гэнэ гэж ойлгож байна. Алтан медаль маш амттай байна. Тэгээд их хүч хөдөлмөр зарчиж олсон болохоор үнэхээр хилж баршгүй илүү үнцэнтэй бидэнд боллоо. Тэгээд өнгөрсөн жил бид нэр түрүүг авч чадаагүй. Энэ жил нэргээ түрүүг авсан болохоор илүү амттай одоо байна. Энэ оныг одоо алтан медалаар үрж байгаа. Одоо шинэ оныг алтан медалаар үрж байгаа маш баяртай сэтгэл өндөр байна. 2015 оны футзалын улсын аварга шалгаруулах тэмцээний шилдэг хаалгачаар Ариус клубын тамирчин Бадам Сэрэжид шилдэг тэнхч тоглогчоор Баянгол FC багийн 9 эрдэнэ тэмцээний мэрэгэн буучаар 15 голыг оруулсан Континентал багийн довтлогч Хамхоёв Ислам тус бүр шилдэгүүдээр тодорчээ. Энэ тэмцээн маш сайхан тэмцээн боллоо. Сүүлийн хэдэн минутанд их ядарлаа. Хүчтэй олон өрсөлдөгчтэй тоглосон. Тэгээ энэ Ариус багийнхан үнэхээр хүчтэй байна. Өнөөдөр хожигдсон. Гэтэ Ариус багийнхандаа баяр хүргэе. Их сайхан тэмцээн зохион байгуулсан. Энэ жил Монголын хөл бөмбөгийн холбооноос үнэхээр олон сайхан тэмцээн уралдааныг олон улсын стандарттай ингэ зохион байгуулж байгаад их баяртай байна. Футзалын улсын аварга шалгаруулах тэмцээнд мөнгө хүрэл медаль хүртсэн Баянгол FC болон Континентал багууд болон аваргаар тодорсон Ариус клубүүд Монголын хөл бөмбөгийн холбооноос 2016 он зохион байгуулах Pepsi лигт өрсөлдөх хэрэгтэй болсон юм а. Сагсан бөмбөгийн мөнгөн цагираг клубээс зохион байгуулж байгаа бөхчүүдийн сагсан бөмбөгийн аварга шалгаруулах Монгол 2015 тэмцээн өнөөдөр спортын төв ордны А тахимд эхэллээ. Бөхчүүдийн сагсан бөмбөгийн тэмцээнд 12 багийн сагсан бөмбөгч дур чадвараас өрсөлдөж байна. Зүлэг ногоон дивжинд хүчээ үзэж Монгол түвнээ баярлуулж байдаг хүчит бөхчүүд энэ удаа их спортын сонирхолтой төрөл болох сагсан бөмбөгийн төрлөөр ур чадвараас ирж аваргуудаа тодруулж байна. Монгол улсын хөдөлгөөрийн баатар, Монгол улсын гавьяа тэмцэгч анхны олимпийн аварга Төвшинбаяр, жудо өхөн анхны дэлхийн аварга Цагаанбаатар, Монгол улсын аварга Мөнхбат, Монгол улсын арслан Батсуур, Монгол улсын арслан Гааяг, гард аригчаа тэргүүтээ зүлэг ногоон дивжиний хүчтнүүд өөрийн нутгийн багийн бүрэлдэхүүнд орж энэ удаагийн тэмцээнд ур чадвараа сорж байна. Дандаа нэг нэгээрээ барилдаж яадаг хөгчүүд бас өнөөдөр баг хамт олноороо бас ингэж нээж багийн спортоор тоглож 2 өдрийг бас өнгөрөөж байгаа бас таатай байна. Сагсан бөмбөгийн мөнгөн цагираг клубээс зохион байгуулж байгаа бөхчүүдийн сагсан бөмбөгийн 8 дахь удаагийн тэмцээнийг Төвшин групп, Орхон аймгийн Орхон чандмын хувьцаат компани хамтран зохион байгуулж байна. Орхон аймгаас маань улсын начиг инхтгөө тэргүүтээ аймгийн арслангууд бөхчүүд маань ирлээ. Энэ удаагийн тэмцээнд авраг арслангуудтай одоо зүлэг ногоон дивжин дээрээ өрсөлдөгчгээ сагсан бөмбөгээр бол илүү сайн өрсөлдөж ер нь авраг болно гэж бодож ирсэн байгаа манай багт юмшигт. Монгол орны өнцөг улан бүрээс хүрэлцэн ирсэн хүчит бөхчүүдийн сагсан бөмбөгийн тэмцээн маргааш өндөрлж аваргаа тодруулах юм а. Монголын хоккей холбооноос зохион байгуулж байгаа 2015-аас 2016 оны улирлын лигийн аварга шалгаруулах тэмцээний 1-р тойргийн тоглолтууд өндөрлөлөө. Тэмцээний эхний тойргийг уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийн хангарт клуб нэг ч хожигдолгүйгээр тэргүүлсэн байна. Монголын хоккей холбооноос зохион байгуулж байгаа 2015 оны хоккейн лигийн аварга шалгаруулах тэмцээний 1-р тойргийн тоглолтууд өндөрлөлөө. Энэ сарын 3-ны өдөр 3-4-р хорооллын бэлэгдэхүүн мөсөн талбайд эхэлсэн энэ тэмцээнд нийт 6 баг хурдчээс өрсөлдсөн юм а. Хоккейн лигийн аварга шалгаруулах тэмцээний 1-р тойргийг уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийн хангарт баг тэргүүлж удаах байрт Багнуур компани, Багнуур баг болон Хасын хүлгүүд Отхон од багууд шалгарсан байна. 1-р тойр лиг эхэлж байна. Тэгээд багууд бол бэлтгэж явах дутуу орж ирж байгаа. 20 дугаар тойргоос багууд чангаар тоглоно. Манай багийн хувьд бол бэлтгэл хийгээд 14 хоног бэлтгэлд гарчаад ирсэн. Бэлтгэл сургууль сайн байгаа. Энэ жилийн анхны тэмцээн эхний тойрог болж байна. Одоо нэг сарын хугацаа
үлцэн 2 дугаар тойрог дахин хот болно. Цааш дараагийнхаа тойрогт амжилт гарах хэлбэрчтэй. Тэмцээний 1-р тойргийн шилдэг довтлогчоор Багнуур клубын тамирчин Мөнгөн Хуйг, шилдэг хаалгачаар Капитал багийн тамирчин Баатар Хөө, шилдэг хамгаалагчаар Хасын хөлгүүд Отгон Одог багийн тамирчин Тамир шалгарсан бол тэмцээний шилдэг тэгш тоглогчоор Хангард багийн тамирчин Мишиг Сүрнаар тодорсон юм а. 2015 оны хоккейн лигийн аврах шалгаруулах тэмцээний 2-р тойрог эх сард Дархан уул аймагт үргэлжлэн явагдана. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооноос 4 дахь жилдээ зохион байгуулж байгаа Супер лигийн тэмцээний эхний тойргийн тоглолтууд спортын төв ордноо үргэлжлэн явагдсаар байна. Энэ удаад өнгөрсөн улирлын авраг Альянстай харцаг болон лигийн шилдэгүүдийн нэг их өргөө 10 тууд багууд учраа тааран тогложээ. 2014-өөс 2015 оны улирлын авраг харцгууд энэ удаад Баянзүрх дүүрэг их өргөө 10 тууд багтай лигийн ээлж тойргийн тоглолтоо хийлээ. Тоглолт эхнээсээ харцгуудын давамгаалдаар үргэлжилж байсан ч их өргөө 10 туу тоглолтын төгсгөлийг сайн хийж үндсэн цагт 81-95-ын харьцаатай хүчтэй өрсөлдөгчөө хожин улирлын 2 дахь хожил авсан юм а. Тэднээс багийн холбоон тоглогч Бадрах 21 оноо авч 10 удаа самбраас бөмбөг авалт гүйцэтгэн бага тэргүүлсэн бол Өрнөн Бэлэг 19 оноо авч 12 удаа самбраас бөмбөг авалтын мөн дабл гүйцэтгэжээ. Мөн багийн ахлагч Мөнх Төвшин 17, олон улсын хэмжээний мастер Сид Базар 18 оноо авч багтаа тусрагсан нь аваргуудыг хожиход хангалттай байлаа. Харин харцгуудаас тийм Акол 22 оноо 10 удаа самбраас бөмбөг авалт гүйцэтгэн бүх тоглогчдыг оноогоор тэргүүлсэн бол багийн ахлагч Болор Тулг 15, Сэнгүүн Баяр 19, Дүлгөн 11 оноо авсан ч хожил авахд энэ хангалтгүй байлаа. Тэд өнөөдөр багаараа олсын зайнаас 22 удаа довтолж ердөө 3-ыг намжилтаа болгосон юм. Харин 10 дуут шийдвэрлэх үед багаараа тун сайн тоглолтыг үзүүлж байлаа. Олон улсын хэмжээний мастер Сид Базар тоглолтын төгсгөлд 6 удаа торгуулийн шийдэлт гүйцэтгэж бүгдийг намжилтаа болгосон юм а. 10 дуут дараагийн тоглолтоо эрэгт 5 гарагт дорнод Танан гардын эсрэг хийх бол харцгууд Сүхбаатар лидерүүдтэй учраа дараа тоглох юм а. Улирлын анхны тоглолтонд Танан гардад хожигдсон Ирвсүүд сүүлийн 3 тоглолтонд дараалал очоод байна. Тэдний энэ удаагийн өрсөлдөгч залуучуудын шигшээ багийн тамирчдаар хүчээс заатгсан Сүхбаатар лидерүүд байсан юм а. Тоглолт эхнээсээ ширүүн өрсөлдөөндөө үргэлжилсэн ч энэ улирлаас Ирвсүүдийн бүрэлдэхүүнд нэгдээд байгаа легионер тоглогч Дилиан Брюер хэрэгтэй үед оноог нь явуулж байсан бол санчир шийдвэрлэх үед шилдэг тоглолтоо үзүүлж байснаас гадна төвийн тоглогч Эрдэнэ Далаа эцсийн мөчид хожлын шийдэлтийг амжилттай болгосноор тоглолтын эцсийн цэгийг тавьсан юм а. Инхүүдэд 102-98 харьцаатай хүчтэй өрсөлдөгчөө хожиж 3 дараас синалтыг аваад байна. Ирвсүүдээс энэ өдөр Дилиан Брюер 28 оноо авч 5 оновчтой дамжуултыг гүйцэтгэн бүх тоглогчийг тэргүүлсэн бол санчир 25 оноо 11 оновчтой дамжуулалт 10 удаа самбраас бөмбөг авалтын трипл дабл гүйцэтгэжээ. Мөн багийн ахлагч Цэвэл Дорж 15 оноо, Дорж Яралд 14 оноо, Чадраул 10 оноо авч багтаа тусрагсан байна. Харин Сүхбаатар лидер багаас легионер тоглогч Jonathan Blake 23 оноо, 12 удаа самбраас бөмбөг авалт, Чумадабом 21 оноо, 11 удаа самбраас бөмбөг авалт хийсэн байна. Мөн Бацолбоо 15 оноо, Дүлгөөн 15 оноо, 16 удаа самбраас бөмбөг авалт хийж сайн тоглолтоо үзүүлсэн ч багийн бусад тоглогчид нь хангалттай байсангүй. Түүнээс гадна багийн хамгаалалт тун тааруу байсан ба багаараа алсын зайнаас 20 удаа довтолж 4-ийг нь дамжилтаа болгосон юм а. Ийхүү лидерүүд сүүлийн 2 тоглолтонд дараалан хожигдоод байгаа бол Ирвсүүд 3 дараас хожлоо авлаа. Үндэсний Суперлигийн тоглолтууд эрэгт даваа гарагийн 18 цагаас спортын төв ордонд төв ургац болон лидер SBL Хасын хөлгүүд Дундгов Мон Алт ус Смарт богуудын тоглолтоор үргэлжлэн явагдана. Хүн төрөлхтний их тайвны бэлэг тэмдэг болсон 31 дахь удаагийн зуны олимпийн наадам эхлэх өдөр ойцоор байна. Үүнтэй холбогдуулан тэмцээний зохион байгуулагчид Рио де Жанейро хотноо болох Паралимпийн наадмын галт бамбарыг танилцуулжээ. Өнгөрөх 7 дугаар сард 2016 оны олимпийн галт бамбарыг танилцуулсан галт бамбар эх оны 5 дугаар сараас олимпийн наадам эхлэх өдөр хүртэл 100 хоног газраар 20,000 км, агаараар 16,000 км аялаж Маракана цэнгэлд хүрээлэнд очно. Тэгвэл өчигдөр Рио 2016 зуны олимпийн наадмыг зохион байгуулах хорооны ерөнхийлөгч Карлос Артур Нузман Паралимпийн галт бамбарыг танилцуулжээ. Мөн бамбарын аялын бүхээг баталсан байна. Галт бамбарын дизайн тун өвөрмөц шийдэлтэй зохиогдчихэ. Рио хотын уулархаг газар нутгийн тогтоц далайн давалгааг бэлэгдсэн дугуйрсан хэлбэртэй байна. Бамбарын бариул хэсэгт Паралимпийн товчуурайг барайл үсгээр англи болон бразил хэл дээр сэлжигсэн байна. Энэхүү уран Паралимпийн 2016 оны наадмын галт бамбарын бүхэ бол эр зориг шийдэмгий байдал, урам зориг мөн эрх тэгш байдлыг хангах гэсэн утгыг илэрхийлдэг юм а. Галт бамбарыг танилцуулах үеэр хотын дарга Эдуардо Пес манай хот одоо ч гэсэн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс амьдрахад таатай орчин бүрдүүлж чадаагүй бүлээн зөвшөөрж байгаагаа хэлээд улам сайжруулах тал дээр ажиллах болно гэжээ. Паралимпийн галт бамбарын бүхэ тус улсын 5 бүс нутаг дахь 5 хотуудаар 9 сарын 1-ээс 7-ны хооронд аялаж Маракана цэнгэлд хүрээлэнд хүрэлцэж очих юм а.
Мөн энэ өдрүүдэд дэлхийд дахин өвлийн спортын тэмцээн уралдаанууд үргэлжлээ өгцөөр байна. Энэ удаад олон улсын цанын спортын холбооноос жил бүр уламжил болон зохион байгуулагддаг дэлхийн цанын кросс ангиллын чөлөөт үзүүлбэрийн тэмцээн болж аваргуудаа тодрууллаа. Уолт Орос цанын базад улсын энэ тэмцээний эрэгтэйчүүдийн төрөлд 2011 оны дэлхийн аварга шалгуурлах тэмцээний цанын чөлөөт үзүүлбэрийн алтан медальд Канадын дамирчин Крис Дилбоско төрүүлсэн байна. Түүний хувьд энэ үлрэл гайхалтай эхэлж байна. Тэр хэд хэдэн тэмцээнд оролцож инхүү 2 дахь дөрөв хүртэж байна. Тэмцээний 2 дугаар байр Дилбоскогийн хүчтэй өрсөлдөгч 2015 оны дэлхийн аварга шалгуурлах тэмцээний цанын чөлөөт үзүүлбэрийн дэлхийн аварга Словени улсын тамирчин Филип Лисар шалгасан байна. Тэмцээний төгсгөл хүртэл 2 тамирчин зэрэгцэн уралдаж ирсэн ч Дилбоско эцсийн хараалт амжилттай гүйцэтгснээр инхүү тэмцээний аваргаар татварчээ. Үннийг хэлэхэд маш дарамттай уралдаан боллоо. Бэлтгэлийнхээ үеэр хурдтай байж чадсан. Хурдтай байхгүй л хажууд чинь өрсөлдөгч чинь хүрээд ирвэл тэгээд чи хожигдно гэсэн үг шүү дээ. Цанын спорт бол хамгийн ихээр тактик шаардсан спорт. Ард чинь өрсөлдөгч чинь төхөөд ирвэл мэдээч чи хурдалж ямар нэг аргаар холдон төрүүлэх тактикал боловсруулна шүү дээ. Харин эмэгтэйчүүдийн төрөлд 2014 оны Сочигийн өвлийн олимпийн хүрэл медальд Шведийн тамирчин Анна Холмлунд шилдэгнэ байж бусдыгаа манлайлжээ. Харин удаах байр түүний багийн хамтрагч Сандра Неслунд орсон бол 2007 оны цанын кросс ангиллын дэлхийн аварга Францын тамирчин Офили Дэвид 3 дугаар байрт шалгарсан байна. Америкийн үндэсний сагсан бөмбөгийн холбооны улирлын тойргийн тоглолтууд үргэлжилсээр байна. Энэ өдөр лигийн шилдэгүүдийн нэг болох Оклахома Сити Тандер Юта Jazz багийн талбайд зочлон тоглолоо. Тэд энэ удаад өрсөлдөгчөө 94-90 харьцаатай хоцсноор улирлын 15 дахь ажил авч өрнөд үсгийн 3 дугаар орж бичигдсэн хэвээрүүлдлээ. Улирлыг 14 хожил 8 хожигдолтой үргэлжлүүлж байсан Оклахома Сити Тандер энэ өдөр Юта Jazz багийн талбайд зочлон тоглолоо. Ютагийн хувьд улирлыг 10 хожил 10 хожигдолтой үргэлжлүүлж байсан юм. Тэднээс энэ өдөр багийн лидер Гордон Хейворд 19 он авч багаа тэргүүлсэн байна. Түүний хувьд энэ улиралд нэг тоглолтод дунджаар 18.9 он авч байгаа юм. Энэ тоглолтын сэлгэнээс гарч тоглосон Трей Бурк 16, Алек Буркс 15 он авч багтаа тусрагсан байна. Харин Оклахома Сити Тандраас багийн төдийгүй лигийн шилдэг холбоон тоглогчдын нэг Рассел Вестбрук 24 он авч бүх тоглогчдыг тэргүүлсэн байна. Түүний хувьд энэ улиралд нэг тоглолтод дундаж үзүүлэлтээр 26.1 он авч байгаамаа. Мөн түүний багийн хамтрагч Кевин Дурант 21 он авчээ. Ингэснээр тэд үндсэн цагт 94-90 харьцаатай өрсөлдөгчөө хоцсноор улирлын 15 дахь хожил авч өрнөд үсгийн 3 дугаар байрт бичигдсэн хэвээрүүллээ. Харин Юта Jazz энэ бүсийн 8 дугаар байрт бичигдэж байна. Бразил улсын Рио де Жанейро хотно эсний хөл бөмбөгийн дэлхийн цомын аварга шалгуурлах тэмцээн үргэлжилж байна. Энэ өдөр хэсгийн сүүлийн шатны тоглолтууд болж хагас шигшээд өрсөлдөх багуудын нэрс тодорсон байна. Өчигдөр тэмцээний бие хэсэгт багтаад байсан Испани Леванте клуб Арабын нэгдсэн Эмират улсын Ал-Ахли клубтэй тоглолоо. Тоглолтын эхний голыг Ал-Ахли багийн Бразил хагас хамгаалагч Бруно Нова өрсөлдөгчийг хаалганд оруулсан байна. Гэсэн ч эсрэг багаас нь хариу товтлогоо удаа дараалан ирж байснаар Леванте клубын товтлогч хариу голыг оруулж эхний үеийг тэмцээгээр өндөрлүүлсэн юм а. Харин тоглолтын 2 дугаар үед Ал-Ахлигийн Бруно Нова чирээ цогцолтоос дахин голыг оруулж баг нь хоширчлаад ихсэн. Улмаар тус багийн товтлогч Мажер дахин нэг голыг оруулж тооны харьцаа 3-1 болгоод байтал Леванте багийн хагас хамгаалагч Салва голыг оруулснаар тоглолтын тооны харьцаа 3-2 болж ирсэн юм а. Тоглолтын 2 дугаар үед дуусах мөчид Ал-Ахли багийн хамгаалагч Алкаби эсрэг багийн хаалган дахин нэг гол хийснээр тооны харьцааг 4-2 болгон олдуулсан юм. Улмаар тоглолтын 3 дугаар үед Ал-Ахли клубын санаачлах доор үргэлжилж тэд 3 голыг нэмж өрсөлдөгчийг хаалганд оруулснаар Ал-Ахли клуб энэхүү тоглолтод ялтаагуулж хагас шигшээ тоглолтод өрсөлдөхөр боллоо. Тэд хагас шигшээ тоглолтод Испани Барселона клубтэй уулзраад харж байгаамаа. Хойд Америкийн үндэсний хоккейн лигийн 2015-аас 2016 оны улирлын тойргийн тоглолтууд үргэлжилсээр байна. Энэ өдөр NHL-ийн талбайд нийт 7 тоглолт болсноос өрнөд үсгийн 2 дугаар байрт бичигдэж байсан Лос Анжелес Кингс, Питтсбург Пингвинсийн талбайд очсон тоглолоо. Энэ удаад тэд өрсөлдөгчөө 3-2-ын харьцаатай хоцсноор улирлын 19 дахь хожил авлаа. Өнөөдөр үндэсний хоккейн лигийн мөсөн талбайд Нью-Жерси мужид төвдөө Нью-Жерси Devils болон Detroit Red Wings багууд учраад харан тоглолоо. Prudential Sport-ийн ордонд улсын энэ тоглолтын өрсөлдөөн тоглолч нэмэлт үед ялагч гадарсан байна. Тоглолтын эхний үед айлал багууд гол оруулсангүй тоглолт тэг-тэгээр өндөрлсөн байна. Харин тоглолтын 2 дугаар үед Detroit-ийн улаан жигүүрүүдээс багийн баруун жигүүрийн тоглогч Густав Найкост тоглолтын анхны голыг эсрэг багийн хаалганд оруулжээ. Улмаар Detroit 2 дахь голоо эсрэг багийн хаалганд хийснээр 2 дугаар үеийн дараах байдлаар Detroit-ийн улаан жигүүрүүд 2-1 харьцаатай тоглолтыг тэргүүлжүүлсэн юм. Харин тоглолтын 3 дугаар үед Нью-Жерсигийн читгүүрүүд багийн тоглолт сэргэж хариу товтлогооныг удаа дараалан амжилттай гүйцэтгэж байснаар эхний голыг Демон Северсон, дараагийн голыг Сергей Калинин нар эсрэг багийн хаалганд оруулснаар тоглолтын тооны харьцааг 2-2 болгон хэвчүүлсэн юм а.
Улмаар нэмэлт цагт Нью-Жерси багийн баруун жигүүрийн тоглогч Кил Палмери эсрэг багийн хаалганд хожлын голыг оруулснаар чөтгөрүүд энэ тоглолтод хүчтэй өрсөлдөгчөө булгаавч улирлын ээлж товчлоо авсан байна. Дараагийн тоглолт Пенсильвани мужийн Консул Спорт цогцлборд явагдсан. Энэ өдөр Питтсбург Пингвинс Pacific Div зоныг тэргүүлж байгаа Лос Анжелес Кингс багт авчраад дараа тоглосон юм а. Тоглолтын эхний голыг Кингсээс оруулсан. Улмаар 1-р үед 1-1 харьцаатай Кингсийн давамгааллаар өндөрлсөн юм. Харин Питтсбург багийн төвийн довтлогч эсрэг багтаа хариу голыг оруулж тоглолтын дооны харьцааг тэнцвүүлсэн юм. Тоглолтын дооны харьцааг тэнцээд байх үед шийдвэрлэх 3-р үед тун ширүүн өрсөлдөнтэй явагдсан. Энэ үеийн эхний голыг Кингс багийн хамгаалагч Джек Музин эсрэг багийн хаалганд хийсэн бол Питтсбург Пингвинс багаас төвийн довтлогч Евгений Малкин хариу голыг оруулснаар тоглолтын дооны харьцаа 2-2 болж тэнцсэн. Тооны харьцаа тэнцсэн учраас ялагчийг нэмэлт үед тодруулахаар болсон. Харин нэмэлт үед гол ороогүй учраас чөлөө цогцолтоор ялагчийг шийдвэрлсэн. Харин энэ удаад Лос Анжелес Кингс багийн баруун зүгүүрийн довтлогч Марин Габорок эсрэг багтаа голыг оруулснаар 3-2 харьцаатай Кингс энэ өдөр ялтыг авсан юм а. Үзэгч та бүхэндээ бид улс их оронд болоод дэлхийд дахин дулсан спортын үйл явдал тэмцээн уралдаануудаас бэлтгэсэн Бэм гарагийн мэдээс сурвалжлагаа танилцууллаа. Одоо нийт нутгаарх цагаагаарын мэдээ хүлээ авч үзсгэнэ. Өлгийд шөндөө 20 градус хүйтэн өдөртөө 7 градус хүйтэн. Улаангомд шөндөө 24 градус хүйтэн өдөртөө 14 градус хүйтэн. Ховдод шөндөө 23 градус хүйтэн өдөртөө 8 градус хүйтэн. Алтайд шөндөө 24 градус хүйтэн өдөртөө 10 градус хүйтэн байна. Улаастайд шөндөө 28 градус хүйтэн өдөртөө 17 градус хүйтэн. Тосон Сэнгэлд шөндөө 31 градус хүйтэн өдөртөө 21 градус хүйтэн. Баян хонгорт шөндөө 20 градус хүйтэн өдөртөө